Машин гэдэг чи юу вэ гэхээр очоод 2 цагийн дотор нэг том хотгон дотор ороод энэ чинь дон зарчин штэ. Тэнд заавал 0 байрлах ямар шаардлагагүй байхгүй. А гэтэл хотгон дунд ороод зогсонгууд л хөөгд эхэлчих. А энэний голд төр ороод эхлэхээр л одоо жишээлбэл та шар бурцгаа ийшээ зархахын тулд надаас зөвшөөрөл ав. Эндээс ийшээ зархахын тулд надаас зөвшөөрөл ав гэхээр л асуудал үүсчихэд байгаа байхгүй да. Тэгэхээр бидний яриад байгаа нэг зүйл бол ерөөсөө өрсөлдөөн байх хэвээр өрсөлдөөн дээр төр хизээч битээ оролц. Тэ төр хизээч битээ оролц. Төр хувийн аж ахуй нэгжүүдэд хийх хэмиг битээ